Санхүүгийн зохицуулах хороо үзүүлж байна. Санхүүгийн зохицуулах хорооны 20 жилийн ойг тохиолдуулан иргэд олон нийтийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэх, санхүүгийн салбарын үйл ажиллагааг олон нийтэд таниулах зорилготойгоор мэдлэгээ дээшлүүлье, санхүүгээ удирдъя уриатаагаар санхүүгийн салбарын удирдлыг 2026 оны 6 дугаар сарын 4-ний өдөр Сүхбаатарын талбайд зохион байгуулах гэж байна. Та энэ өдөр 1072 хувьцааны талаарх дэлгэрэнгүй мэдээлэл авч, хувьцааны дансаа шалгуулах, үнэт цаасны салбарын мэдээлэл зөвлөгөө авах, зээлийн мэдээллийн сантай танилцаж, өөрийн зээлийн оноогоо шалгуулах, даатгал, банк ус санхүүгийн байгууллага, хадгаламж зээлийн хоршоо, үл хөдлөх хөрөнгө, үнэт металл, үнэт чулууны салбарын мэдээлэл авах, арилжааны банкуудын үйлчилгээтэй танилцаж, үйлчилгээ авах зэрэг санхүүгийн салбарын мэргэжилтнүүдээс үн төлбөргүй зөвлөгөө авах боломжтой. Мөн цагдаагийн ерөнхий газар, Эрдэнэс 5 толгой компани, зээлийн батлан даалтын сан, хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газар болон бусад байгууллагууд иргэдэд газар дээр нь зөвлөгөө мэдээлэл хүргэнэ. Иймээс иргэд олон нийт та бүгдийг энэхүү удирдлагт идэвхтэй оролцохыг урьж байна. Мэдлэгээ дээшлүүлье, санхүүгээ удирдъя.